би өдрөөр шинэ харилцагчтай холбогдож, байгууллагын борлуулалтыг өсгөх гэж хичээдэг лтэй. Зураач маш их ажлыг амжилттай. Тийм ч учраас дуудлаг бүрийг алдахгүй байх нь чухал байдаг. Нэг дуудлаг нэг харилцагчд өчир дуудлаг бүр тэнцэлтэй. Гэхдээ зарим тохиолдолд дуудлаг алдах тохиолдлууд маш их гардаг. Харин хүндийн one call үйлсээр авснаар нэг дугаараар 20 борлуулалтын ажилтай холбогдсон болохоор бид дуудлаг бүрийг алдахгүй байсан тоо. Нэг брэнд дугаарын ард 20 ажилтан холбогдож дуудлаг бүрийг алдахгүй байх боломжтой. Анхны хөрөнгө оруулалт шаардлагагүй. Найдвартай ажиллагаа автомат хариулагч гэхэд олон давуу талтай One Call үйлчилгээ. Байгууллагын үйлчилгээг Unitel-с